Тэгээд би үлдэж тэр явж байна. Энэ манай яаманд байсан зоосны дарга байж байгаа хайцсан лээ Батсүх бид нарыг. Энэ хоёр суваа суучихсныг бариад тэдний тоо бодчихсон. Тэгээд өөрийнхөө тоо онгорч цаашдаа хийчлээ гэж. Тэгэхээр нэг хэсэг ихэд утсан байлуу цэг таслалын чинь байлуу. Хүүхдүүд хайлтсан бэ. Тэгэхээр Ардаа тийш ачаарай. Тэр өрөөнд гэсэн. Намайг шалралт авах гэсэн шууд авсан. Аа асуулаагүй тэгж байсан яамны нэгтлэн давхар хийлгээ. Тэрний хажуугаар техникум цагийн болсон. Тэгээд өглөө гараад шөнө. Энэ хоёр нялх яаж хүн болгосон бэ? Тэгэл яамн дээр халуун савтай цай хоол авчирч. Нөө тоонд сууна. Тэгч одоо нэг залуу байсан. Тэгээд энийг ховор хоёр хүүхэд дээрээс өөртөө манай Багдад яах ядацсан. Тэгэл жил байгаа. Манай бас. Дөнгөж нэг юм хоёр айл байж талаар яж. Тэгсэн цэрэгт татаж эхэлсэн тул таван дээр түлхээд барилгачдын соёл орсон арын хаа гурав талаас нь ороод ард доор нь ачаалтан биш тэвч зогсоож байгаа түлхээд түлхээд. Хоёроос хүрээгүй болохоор. Орж ил байлаа. Тэгэл явах гэсэн чинь нэгийг өлгийтэй тэвэрсэн, нэгийг гартаа барьсан, нэг вэцсэн байсан аа. Нулимс нүд бүрхээ. Ямар ч байсан. Тийш авч байгаа дээр. Заяа юм уу? Тэр гашийн саад. Цааш нь цааш нь. Цааш аль залуутай вэ? Та өөр одоо. Гаргачихгүй юу? Би Наадах чи өөрөө босгоо. Трактор. Приятно было познакомиться, офицер. Сейчас нас тут другие. Ну их. Энэ кино гарч байгаа авда та. Зориг. Может быть, другой больше не боятся, генерал Федоров. Тебе обязаны миллионы. Хорошо, что теперь? Вообще-то у Сережи генерал больше нет даже. Тэгээ мөрдөө үгүй. Наад саналаа. Может быть, нарушили терроризм? Нет. Может быть, галактический патруль? Нет. Хорошо, да, может быть, поохотиться на больших жуков? Аа, тэр унтж байгаа зургийг авчаач. Тэр зураг аваа. Наад гарч харахаар ямар харагдаж байна? Нэг шамаг гараад байна. Би 10 дугаар хороололд байгаа чи тэнд гэртээ бууж чадах уу? Таны хэлдгийг би ойлголоо. Цаг асуудал. Наад гарлын тэр. Тэгэл бас надад тэр нь тэр байгуул өөрийн болсон. 3 байр байгаа. Сайхан бай. Би тэр байшингуудын эхний 2 2.7 Ганцхан одоо бид хасааг. Тийм бол яам бол харна. Ганцхан би биш. Харна. Би яам харах шүү дээ. Чи хэдий олон жил зарлаа. Би бол Тэгэхээр заавал дарга хийж явсан гэхгүй тэр чинь ажиллуулж л байсан бол тэр энэ бодох л ёстой шүү дээ. Одоо энийг асуудал бол цалин гэсэн. Би тэр очир өрөв даваасан мó гэдэг тэр чинь нэг л тон дуугарна олон юм. Та бол найз нөхдөдөө асаагийн талаар Үгүй бол анхаарал. Би очир өрөөд л нэг том дуугарч. Миний аав биш үү? Ер нь бол би Чамайг Мөн шүү дээ. Миний аав биш. Танд би одоо яагаад ингэж юм? Энэ юу тэр нь та маа гэх шууд л. Яг энэ бид нэр манай Санхүүгийнхаа одоо ер нь ингээд жоохон тогтоож байна. Яг тий сая хэлэх. Бид нар бол ер нь тэгээд ер нь болох үстэй гэсэн юм байна. Тийм миний За шүү. За тэгвэл би тэгээд ер нь ойлголоо шүү. Миний аав шүү дээ. Амлалт хотоо нөгөө видео камерт бууцсан шүү. Тийм чамайг зүгээр бид За тэгээд Хасаагийн энэ ирэх онд Хасаагийн байр болохын төлөө тэгээд тэр байрыг бүгдээрээ мялаахын төлөө мялаахын төлөө энэ хондгойг ууцгаая. А тэднээс Видео камерт Хасаа өөрөө авч яадаг тэгэхээр. Хасаа сайн авчих шиг байна л дээ. Биш энэ бас Уг нь яг хийж байгаа үед нь авсан бол зүгээр ээ. Зүгээр тэр яах. За тийм. Одоо та нар бол хотод олон жил боллоо. Хэл ам дутан нэх биш. Одоо ёстой. Яг өдийн насан дээр бол хэсэг л үздэг цаг. Аль аль нь чадах хэрэгтэй. Амиа ч албаа ч бодох ёстой. Тэгэхдээ амиа хэтрүүлээд албаа их хаяад байвал их явахгүй. Тэр л одоо номоор нь л хийх хэрэгтэй. За дараагийн байр угаах ерөөл бас бодох. Энэ бүгд Баатарч холбоо тийм ээ. За. Аа шинэ байр авч. Цаг болж хэлэхэд цаг 9 8. Наа ч хөөргөө юм. Тэгэхээр хамаагүй их ууж болохгүй зүгээр. Орой хэсэг тийм алдсан. Сүүлийн би 10 сараас хойш Олон төвийн бол ийм үед бол ганцхан бол. Ер нь бүгдийг ер нь нийтлээ. Ер нь сайхан байдаг. Одоо юу яаж байгаа вэ гэж байрны Тэрийг ойлгож байна. Их нарийн шалгалт явж байгаа. Тийм гэж. Шалгалт явж байгаа гэж хэллээ. Юу нэ? Байранд. Төрлийн хүн байна. Бид тэр Хорлоогийн үг манай өвгөнийг төрсөн ихсэн юм байна. Бидний өвгөнийг Цэрэндорж гэдэг юм байна. Багшгүй юм байна. Цагаан хүмүүс бидний багш нарийн байгаа. Харин тийм бид нар яг л номын дагуу л ав. Тэгж юм шалгалт явж байгаа одоо яг одоо шалгаж байгаа гэж хэллээ. Тийм хувиараа өгч авдаг тийм байрны юу бол их тэгж зан ямар бид мэдэхгүй юм бол байгаа гэж ойлгомжтой шүү. Сайхан ярьж хэрэгтэй, хурж хэрэгтэй. Тэгээд 93 онд одоо бидний нэг л Одоо дарчийн авгаа энэ хоёр бол нийгмийн хангамж дээр бид нэлээд над мэдгч. Тэгж юм харин тийм. Хасбаатарыг сайн мэдэхгүй байж магадгүй. Би бас асуугаад байсан юм л да харин бас. Тэгсэн чинь тэгж юм нууц хаах юм байхгүй юм зүйл байгаа юм. Тэгж юм л. Намайг бол амлахгүй. Би очиж 2 хоног 2 3 хоног. Тэгээд л хэлээ. Энэ Дажаагийн хөрөг. Аа манай багш. Тэр Дажаагаас би нэг гасаагаас нэг хөлгийн бур авах. Би энд сүр хийсэн шүү дээ. Энэ хоёр нэг гоё юм. Би чи нэг салгын чи хөөргөө хайшиж магадгүй гэж бодвол хадам ээжийн тавьц хөөргөчөнд. Хөөргөлцөн толгой солилцсон юм уу? Одоо эдэл шалгаж байгаа, эдэл шалгаж Одоо сайхан чулуу Тийм сайдлын тэр сайдлын энэ Хавсбаатарын хармаа сайхан чулуу явна. Хөөр 102 байсан чамд одоо хэд байна хааш. Тэр эд шүү. Би нэг говьд нэг чулуу мулуу хараад яваад байгаас алс юм шүү. Үнэхээр би юм тань шиг юм л. Амьдрал жаахан муухан юм. Тэр жаахан юм тань. Энийг бол та нар мэдчих. Ар гэрийн амьдралыг чи даах юм. 10 түүз чи юу лээ? Тэр чинь хөсрийн араас нэг там гараад нь хожигдсон хэлдэг. Юу ч Юу ч мэдэхгүй шүү дээ. Юу ч авч. Тэгээд одоо эднэрт л мөнгө өг. За тэр нэг авна, энийг авна. Юу ч мэдэхгүй. Манай уусаар ланцаар. Бид нар ч одоо аваагаа бас аваа. Тэр даржаа хоёр нэг бүтэн өдөр Хасаатар тэрийг чөлөө гаргаж гадуур явуулсан. Тэгээд одоо би тэгж юм харлаа түүнээс биш. Тэр ажил чинь бол ажил юм шүү. Ажил. Тэгээ намайг нэг ажил хийлгэхгүй байгаа. Тоолуулаа тэгээ daarуулаа зогс. А тэгээд би сүүлд нэг жаахан ажилласан. Тэгсэн чинь хөлс цуваад. Ингээ сайхан байгаа бол. Тэгээ замд бас юм хэлж явна чинь бас залбирдаг хэлдэг юм. Эд нар ч над сайныхаа дээжийг өгч байгаа. Гондоо нэг шилийн зардал ахиж эхэлж над өгч ш. 78 А тэр ертөнцийн зүг, гарах зүг, чиг бүх юм би зохицуул явна шүү дээ. Би ийм улсуудын ажил бүтэхгүй бол ерөөсөө. Энэ бол инээдэн тоглоом биш. Юм учиртай. Одоо Тэр мөнгө болж шүү дээ. Биш 170 Манай хадам ах сая хэлж шít. Одоо над шавар одоо юм заал зааж өгөхгүй бас тэр мэдэхгүй. Бид нар бол Нэг төнгөрөл нэг төнгөрөл миний бодохоор 51 шалгалт манай бол Нет, не надо туда. Нет. Не надо, все в порядке. Шеф. Пошли в дом, пошли. Наа чи яагаад энэ гоё орлого болчих хүүхдүүд ээ? Зүгээр гарсаар байгаа юм. Наа чи бичлэг муу байсан юм шүү дээ. Алив нааш харцгаа. Бүгд нааш хар зоригоо. Тэр унтаж байгаа нөхрийн зургийг хараа. Тэг уунагийн зургийг нэг аваад ирлээ. Түрүү авсан шүү. Гэхдээ сайн аваад. Уугнаа чичээ. Ча ча за одоо намайг аваарай. Би хөгжим дарлаа. Би хөгжим дарлаа. Энэ хоёрыг цагт нь авч. Ээж юм идчих. Аймар зэвүүн тийм. Тэр унтаж байгаа хүүхдийг аваад бай. Би харж. За энийгэр. За яа. За Тэр болж. За наа чи би зураг авах. Гадаа нэг үзүүлч чи үзүүлэх хэрэгтэй байхгүй юу? Энэ чинь бол ямар нэгэн шинжлэх ухаан хэрэг байхгүй тийм. Ёс суртахууны юм гэдэг ч юм уу шүү. Өөр хүн хүний үүднээс өөр өөрсдөө тайлж байгаа учраас энэ Тийм ээ. Тэн дээр бол ерөөсөө илүү дутуу бие дарга, бие цэрэг гэдэг зарчмаар ажиллаж ерөөсөө. Хүн гэдэг зарчмаар тийм ээ. Хүн бие бие тийм ээ. Зөв ойлгож, зөв авах. Зөв хүн зөв ойлгож. Та яасан шууд Та холдоор байж байгаа гэсэн. Тэр нэг айлд орчоод л явчих. Явуул гэж одоо явчихлаа. Түрүү нөгөө нэхээ хэлсэн шүү дээ тийм ээ. Би одоо энэ хонь нэхээ хийж байгаа. 15 нэхээ ялгасан байхгүй. Яг жижиг юм. Аа би ингээд ирсэн чи. Аа тэгээд 3 таа байсан байхгүй. Яах гээд энийг хаяад байгаа юм бэ гэж юм шиг. Аа чи нэг нь 3 таа хоёрдугаар жижиг юм байсан байхгүй. Охин ширэл чамд хэрвээ ингэх юм би нэг ч үгүй. Ингэж ялгах юм бол. Дээдээс нь ер нь төв би дээр нэр гэх. Энэ гайгүй бас. Тэр залуус би гадаа найрцсан байна. Найрах. Манай одоо энэ тийм юм. Тэр орсон чинь сүхийн хоёр маргаад болсон. Бас тэр нөгөө Гадаа тэр юун дээр шүү дээ. Өлөн гэдсэн дээр ёстой байсан. Би харин энэ дээр яа. Түр өлөө авах гэсэн байхгүй. Тэгэхэд байна шүү дээ. Хоёр унштай өлөн бараг 800 гэж 700 байдаг л. Нэг нь харахаар гацсан байдаг шүү дээ. Би тэр чамайг хурааж үзсэн. Өөрөө харахаар хүн чинь өөрөөсөө ичих шиг би энийг бол аль маяр шиг болдгийг янз бүр. Хүн ерөөсөө тийм. Түр даргын ярьж байгаа бидний тэр хийсэн юм ажлыг үзэх тийм. Сайхан ажил. Өө бүгдээр нь сугалж байгаа. Би тийм бодох юм байхгүй. Бодож ярьж байгаа бол яг өөрийнхөө бодсон хэлж байгаа тийм. Тийм. Тийм л ард түмэн байгаа учраас Тэгэхээр эндээс харах дашгуугаа тийм л арилнаатай хоёр бол нэг дор ажиллаад би нэг ойлгоогүй байж байгаа. Үнсэлцэж шүү дээ. Яг суул ингээд цэцэргээд. Танд наа чинь хайж чадсан юу? Би нэг шууд хийг илгээх. Би наадах Бага. Компани барилга ултрал ажлаа дэврүүлсэн. Нийт 126 ажилтнтай 4 зам 7 сая 800 мянган төгрөг. Ногдон ашиг төлөвлөгөөгүй. Тийм үү? Монголын хөрөнгийн нийгмийн мэдээллийн. За болчих. Нэхийн тоон 120. Нэхийн бол нэхийн дээр бол ногоорой. Яг намайг очиж уулзах байсан. Тэр шинэ нүрээ болж тавьчих гэж. Шинэ нүрээ тэр өөр гайгүй. Байгуулсан. Яг дулаан болох яг. Заахны хөл. За. Намсар нэг 60 баа барьж байгаа хүн бол яддаг бол гэж байна. Авч байгаа хүн дээр ажилламаар. Өөрөө авч байгаа хүн дээр ажилламаар. Юу юм бэ тэр? Баганы хойгуур гарсан. Аа ингээд тэрүүгээр тойроо. Манай чи ороо болон хороо. Хороо юм мэт мэт. Их хүсэр юм шүү. За яа ачаач да. Ачиж та. Ценз рүү гарахгүй болох гээд байна. За цаа сайн авч. Нэлээ хөдөлгөөн хөдөлгөөн. Би тэгэл ажилтээ. Хэлж чадах юм чи. Гар маргаа. Гурван түвшний. Давс цэцлээ, арьс цэцлээ, нууц цэцлээ. Тэгээд жолооч нар амьд. Хөдлөхгүй байхдаа тэгээд сүүлд алдаршдаг. За дарга зөвхөн багш. Бага. Би ч энд. Дарга Болтой. Нөгөө хөлөө хөдөлгдөг мартуусаа. Тайлчих. Тэгээд хэрэгтэй нараас зүрээд. Яг л 198 байна да. Тийм ээ. Наа чи сан спорт даваа. Амьдралд л орж байсан бол тэгээд юм үзэж байгаа шүү дээ. Цаагуур явдаг, юу хийж явдаг болсон. Энэ гэж явж ирээд мө гагна мэт хагарч гинэ. Зүүн гараараа дандаа. Тэр дандаа хойш. Дандаа үүд өр биш хоймор тал руу харуулж. Тийм ба. Хойш руу харуулах. Тэр зүг. Дэлгүүрт явж байсан. Картны юм гэсэн байхгүй тийм. Цай картны юм гэж. Ингэж байж. Овх гэсэн чинь тэр хөөх миний албан нэг биш согтуу юм. Би бас тийм хажуу биш юм. Гинэн гэдэг чинь гинэн гэдэг. Яасан сон та нар гинэн зойлон саатан заа. Тэгээд согтуу. Ховор сонин Долоогийн үед гарсан гэсэн. Өчигдөр өнөөдөр 6 өнгөрөг гарсан. Долоогийн үед гарсан гэсэн. Тийм 11 болж байгаа цаг зарж байгаа. Давааны үрч явах тараагаад. Тэгээд 12 болж байхад юунаас гараад цагаас гараад бүгдээ 7 хагас гэхэд энэ хүү юуны ажил ирж байгаа юм. Колорко талж ирээд л Вьетнам хагараад тэгээд нам тий. Тэгээд өглөө бид одоо Тэгээ яг тэгээ өглөө чолоос нааш хоёр их гэж яваа. Тэгээд 3 болж явах тийм шүү дээ. За за. Сайхан үдч. За. Та нар сайн үлдэж байна уу? Сайн. Эхчүүдийн бие сайн. Гайгүй. Эсвэл ахыгаа тэндээс нэг хөөргөө аваад. Манай компани ерөнхий талаа. Жаданба. Таны олон хүүхдүүд. Тэр дарга Жаданбаг тань биз дээ. Энэ эрдэнэ яаж яасан баг тийм ээ. Намайг танихгүй байх. Би мэднэ. Жаданбаа гэж сонсоод байсан юм аа. Тийм. Настай хүн байх юм болсон чинь сайхан залуу. Манай компани жолооч хүрээчсэн. Цас их байна уу танай тэр? Хоёр засвал янзтай. Нэлээ их шүү. Күйдэрч байгаа гэж юугүй байсан. Ойрын үед. Күйдэрч. Цас нэмж орсон тэр намайг орсон. Орсон. Жоохон орсон шүү. Күйдэрч байгаа гэж юугүй байсан. Даруугаар нь. Урд тал руугаа юу их яаж. Мал их мууд ч ирсэн. Таа нэг нэг Өглөө бид нар чинь хоол идэх юм гэж бодсон. Жолооч хоол ингэж болох юмсан гэсэн шууд. Арай л ярьж. Ажил азрыг юм чи ярьж тэгээд. Үгүй яах вэ? Одоо амраг садан яваад ажил гайгүй гэхээр. Болов. Таны гэж хүлээлээ. Гэсэн. Таны хүлээж 3 хоног алслаа. Хоёр дахь өдөр сар бол. 2 хоног 3 хоног хүрч хоёр дахь өдөр онгоцоор нисэх байсан чинь болиод. Ярьж байгаа 3 дахь өдөр явах гэж байгаа байхгүй. Жамын даргатай авцаар ирэхгүй юу. За маргааш авчих. Тийм дурнаас За маргааш нэг өдөр нэг гарах нь байна шиг хүлээж гэж хэлээ. Үлдсэн. Бензин бензин байхгүй манай. За яа. Аа. Зөв дарга гэдэг чинь люксээр ороод өөрөөгөө ажиллаа сууцсан. Дотроос энэ том компани жаа мөнгө чид ирэхээр бод мод тэр хөдөө аж ахуйн компаниуд дампууртай худлаа байна шүү дээ. Тийм байна. Оо. 4 5 гушуутай Тийм ярьдаг болсон юм байна. Зах зээл чинь даргагүй тийм байдлаар болоод байна шүү дээ. Дассан хүч нягтлан хийж байгаа гэлүү. Тэ? За 2 3 зэрэг айл байх яах вэ? Одоо яах вэ? Буудалд байж байж ухаас. Одоо яг мөнгө байна. Буудал авахаас биш яах вэ? Буудлынх нь гаж тааш шиг өөрснөө буудалд тэгэж ингээд Том мөнгө байгаа давхуулдаг юм. Малгай гаж явах хоош зүгээр жаа сүмдэр түлээд. Зүгээр. Түрүүн киноны гол баатар гарсан. Тийм үү? Би бас ахуулсан та. За хоол идэх нэг хэцүү байгаа. Хоёр хүчний сайн. Ахыг хамаагүй дур. Байхгүй. Хэд нэлээ хөдөлж байна. Одоо хэдний Нууцгүй ярихад нэр хэд хэд том мөнгө хэлмээр байна. Чи сайн татаа татаа тэр том том Яг тэр хаварнаас доош, нүднээс доош, эрвнээс дээш яг тэрэн дээр тат. Монголын кинонд тоглож байгаа юм шиг байна. Сахад нэг ингэ шөрүүгээл гараа. Анхны чөлөөгээр ирэхгүй бол явахаар шийдчихэл маргааш явах гэсэн юм ингээд юм сууцтай болчихсон. Хоёр дахь явах байснаа хойшлууллаа. Хойшлууллаа гэж. Маргааш. Хоёр дахь явах. Энэ гурав дахь явна гэж ойлгож байсан юм байна. Гурав дахь байхгүй. Хоёр тэгээд хоёр дахь тэр яг утсаар ярихгүй. За одоо гурав дахь явна гэсэн. Ямар сайн байдлаар маргааш тэгээд тэр Наад талдаа. Урд тийм наад талдаа. Урд бид нар 31 бензин болгосон. Тэгэхээр зам нь ерөөсөн хэцүү. Бодлохоор нэ 60 Шуурч. Шуур тэгэхээр шуурч. Эднэр замнаас гэндэн Ямсрангуй Монхор жолооч Монхор. Тий. Бид нар бас сайхан ирээд явсан юм шиг байна тий. Би энэ дээр жоох ажил амжуулчих гал. Ой. Манай болохгүй шүү. Юм авгаа хаач гэнэ. Торхоо болохоор биш. Аа. Аа. хэлсэн мэдсэн байна. Тийм мэдсэн. За за. Яа яа яа. Хоёр аслан бол Бид сайхан суугаад айргаад тойруулчих. Тийм. Аа нарийн бичгийн дарга садис байж хэвээр. Нэг айрга учаа явна шүү. Хамгийн түрүүний мэс би ууж байсан шүү дээ. Ай Би тэгээ буцаад хүрээ. Ай чи нөгөө өөрийнхөө хүний хийгчээ. Одоо би энэ одоо байж өөрийнхөө аваа ингэж татсан учраас аваа ингэж айл аваа ийшээ одоо фар аваа гэж татсан Аа байж тэргээ. Тасаа шиг нэр нүд авч хайшаа. За. За. Намайг харж чад мэдэхгүй ч юм. Тийм ээ тийм ээ. Аваасаа ичээ тий айгаа. Айгаа тий аваасаа айгаа. Эй, цонхор нөхөр хайчих нь вэ? Энэ айл руу дээшээ явчих. Аа, дээш явах. Дээшээ нэг айл очих. Удахгүй зүгээр аль энэ машинаар очив. Яа, яагаад яагаад ээжигээ ээжигээ аваад явчих юм аа. Энэ улс яагаад тийш? Аа тэгээ одоо нэг ингэ бичлэг хийж Бүгдээр нэг богинод ингэж хийж Хааш. Сөнгөн дарч нэг шааж байгаа. За манай найз. Хай зэ Найз. Одоо нэг ингэ бичлэг авчих тэгээ явъя. Ойлгохгүй юм да. За манай найзууд ингээд ингээд ханх таваад хар дарчаа асваа гэдэг. Дандаа хийгээ. Дандаа хар баягаа зарим нь цагаан байгаа юм. Хар мамаа асваа гэсэн бол. Ээжигээ суулгаа чи. Өс бид тэрийн зураг аваад гараа биш. Аваа. Чи суулда. Би бас нэг тоогоо тавьсан. Аа зураг авах. Тоогоо тавьсан гэсэн чамайг нэрвэл авчирч гэж бодсон чинь. Та нар чинь нэ бишгүй шидтэй юм биш үү? Тэр нэлцэн байгаа юм тэгээд. Ингээд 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 тоор бүгдийг таар. Одоо жимээр. Чи дээ би тэгээд Би харин өөрөө чинь Даа чи өөрөө чи ой. Чи камер. Аа яа. За за. Энэ ийм юм байна шүү дээ. Ийм юм байна. Оо ийм юм. Аа юм. Яг ийм байж болно. Хойш. Таны хэвчээ байна. Ямар Хойш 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 өндөө хойш. Дараа нь энэс болдгоо юм. Одоо чи гасд орж тийм ээ. Тэгэхээр нөгөө төхөр ингээ дахиад энэгээр ингээ татч болно шүү дээ. Бичээд бичээд. Одоо та өөртөө байвал бичээ шүү дээ. Өөрийнхөө дураа. Тэндээс биднийг ингээд авах гэж юм. Тэр дараад тийм. Одоо тийм байх. За одоо тийш. Одоо чиний энэ хэсэг хаа вэ? Тэр багаа. Бага. Одоо бол энэ бүгд явуулсан. Хөш. Охиноо. Чи энд нэг босоод нэг зургийг авах. Өөр санаад байж. Манай юм чайч болж. Ардын хүрээлэнгийн. Өөш энэ хараач яаж доромжилж байгаа юм яаж. Наад уун. Аа. Уун. Дээд гарч байна. Өлөөд байгаа юм уу? Алиогот. Юу? Шүүхэн хүн өхөр уунтай. Шүүхэн байх. Яахаар хонин хөдөө ширхэж юм чи. Зөөлхөн гэж байгаа юм хаашаа. Чи ширхэж гэсэн зөөлхөн шүү. Чи наадах дуусгаад байгаа юм. Ямар домтой. Яа судлаа тугүй хой хой. Би чамайг яаж хамгаалах юм бэ чи? Волейболын баг үлдээд ирлээ. Фокс. Фокс юм ааш. Фоксож үзсэн байхгүй. За зөв зөв зөв. Сакс фокс хоёр л. За за за. Фокс Бас бас. Наад босоо босоо. Босноо. Волейболын хамаатай удаа ярихгүй. Хөлбөмбөгийн хамаатай Фокс ороод үзэхгүй шүү. Фокс ороод. Хөлбөмбөгийн хамаатай Он Би ганцаараа би сүүлд ганцаараа. Орно наач. А өдөр сууц. Таас улсын чи энд ба. Манай сүүлч. Миний камер. Цаацсан уу? Бороо орсон юм чи. Энд ороогүй юм уу? Аа өөр дээр орсон шээ. Одоо чи өөрөө барьсан. Чэн дээр орсон. Яг энэ чи өөрөө барьж байгаа будаад Оруулдаг Би чамд хариухгүй. Илбэг аа. Аа энэ хүмүүс өхөө гэдэг хүмүүс чинь ийм. Надаас тарах Тэр хүн юм аа. Тэр хүн юм аа. Тэр хүн юм аа. За. Чөөрийг өөрөө таргаж. Зөөлхөнд муу шүү. Аа тэр Гүйж байгаа. Камер. Хамаагүй юм болохгүй байх шүү. За маа. Тавхтай юм дээ. Аа 10 авах. Тэр авах. За. 10 авах. Чаад өгөхгүй. Яг хөслөө уушлаарай юм. За яасан уд юм. Ой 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 ой. Аа нааш нааш. Тэн цоо. Нааш соноо. Камер камер. Тунгаа. Тунгаа. Энэ хоёроос эхэлсэн. За одоо ингэж энэ хоёроос. Сайн мэдж байгаа хоо. Гасаа сайн мэдж байгаа. Ой, дараа Энэ одоо шинэ ирсэн улсын та нар юм уу? Яг энд сүрс цуг. Ядаж домж. Бичиж байгаа юм уу? Энэ тий. За. Ихтэй хөхтэй. Тэр. Аа тэр. Музаа. Дугуй байж байгаа. Тийм ээ түр халагдсан. Намжирч мацч. Олон самдаар халагдсан шүү дээ. Баян юу? Би халагдсан. Би халагдсан. Эрэгтэй эмэгтэй ялахгүй юм ялах. Шууд тэгэл юу юм халагдсан. Харин тийм шүү. Баян чам бол бас найраа найраа байгаа. Найраа гэж. Бас найрахад бас чадахгүй. Сайн найрахад чадахгүй шүү. Мэднэ л бид хоёр бол найз. Харин тэгээ энэ даруулдаг үс юм. Тан энэгээр даруулдаг үс. Би энэ Даруулдаг. Арай эмч хүн арай тэгж. Чи тэгэж хэлэхгүй. Аа, ёстой сайн байна. Гэхдээ ер нь даруулах тийш хандан да тийм ээ. Тийм ээ. Толгой давхиалаа. Болж байна. Харшлах асуудал. Харшлах юм бол байхгүй гэвэл тэгэл. Би тан унаагүй хэн байх юм чи. Ямар тан уулаа? Бүгд тийм бүгд бараг тан ууж шүү дээ одоо. Лам уудаа очтор хүн очдоггүй хүн алга. Тан уудгүй хүн алга. Байшин ерөнхий ухааны жаахан жаахан Эрэгтэй хүн байхгүй одоо бүгд нэг адилхан. Хоёр хүн шиг л хамаагүй үлдэх гэж. Аа тэр талаар. Энэ дотроос ганцхан хэн нэг хүн би мэдсэн юм. Энэ хүн бас Ош айраг уух хүн байна уу? Гар мараа ууж байгаа. Айраг уух хүн тий. Бас нэг би Оо тийм. Яг хоёр талаас нь барьсан. Тэгэхээр эмэгтэй тэгш байна. Дараа нь орч. Дараа тахтаа охин. Гараар Дараа Би дараа би гарсан. Тэр дараа. За. Энэ дараа байгаараа. За хэлсэн ерөөл чинь Батраш болтугай. Ээ, намайг саман чамээ алдаа ай дөрөн суурж ах нь та бүхнийг ерөөх юм билээ. Хэлсэн ерөөл нь Батраш Болтугай. Тонго болоод их болж байгаа юм. За. Хөөш сайн уу? Ерөө. Чи хэзээ гэж байгаа. Аваа нараа уучлаарай. Ангийнхаа албатай суулаа шүү гэдэг. Цаг нь яасан. Зөө ата ата ата. Тайв. Жага. Жага зөө ата. Аль энэ даржи айгүй одоо Тэгсэн чинь сүн тийшээ байгаа. Би зарим нэг хэсэг. Одоо ингэ явдаг маа. Чамаа хийж явах тийм. За юм. Яасан бэ? Ингээл дуртай хүн болгон сүйнд хийгээд байх юм бол би ч гэсэн хийхийг болно шүү. Гэхдээ дараа нь чамд би юу шилжүүлнэ шүү дээ. Чиний дараа суугыг гэсэн хүн зөндөө байна шүү дээ. За маа. Зөндөө уусан одоо тунгаа. Ингээд тавтай яагаад ингээд. Үгүй энэ ерөөсөө уугүй. Тийм шүү дээ би зөндөө Яагаад ганц Байгуу одоо би өөрөө хэлж. Одоо ямар ч юм тийш яваа. Би одоо За явна. Тийш яваад ирүүл очиж ирдэг юм. За ядаж амсаад Би бис гараа би бис гараа улам За. Ус нь ерөөсөө уухгүй. Чамд одоо энэс өөр юу? Би маргааш нь босч чаддаггүй юм аа. Тэгээд амсаж шүү дээ. Нэг амсаа уур болж. Тэгвэл одоо Бас амт юм уу яа. Тэгээд одоо Тэгвэл чи чулуу мулуу Барилсан хүн л Тэр хоорондоо жоохон Дээр үеийн Өөрөө яагаад ингэж ингээд босоод гараа. 10 хэдэн жилийн урд айл байсан улсууд таарахгүй. За яг Ангийн 15 тийм зод. 15 жилийн өмнө хөөшөө зодчих байх гэж би. Айз байсан. За одоо чимээгүй сууж. Тан ус унд нөлөөлөх юм байхгүй. Юуны команд гэдэг. Учираас аль хэзээ учрах Арис удаа явж байгаа Дулаах юм байна. Дулаахан болоод ирлээ шүү дээ. Би ер нь нэг Саксны мэм. Одоо юу зэрэгтэй. Гэхдээ би тоглолт. 10 шүдэн 10. Энэ бол спортын банзан тусаж байна. 10 шүдэн 10 юм бол хамгийн мууд гасаа. Аа шүд хэрэг ярина шүү. Дараа шидэхэд би ярина шүү. Хөөе, жагаа гар нь өвдөд тэгээ яагаад? За. Тавхан тусаас зайлаад байх юу байд юм бэ? Надад хачаад эргээд уурлаа. Ой нэг гацээ явахгүй. Бөмбөггүй. За тоглож жоохон давчхаарай. Тоглож жоохон давч. Хүрэхгүй шүү дээ. Дараа тэгсэн үг шүү. За дараа хүмүүс Одоо мөн шүү. Аль түрүүн. Гарч хаавна. Папа. Хой. Гар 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 гар. Тэгс энэ үдсээ хүмүүс жоохон хол зогссон гэж. Тэ холоос. Ой ой. Ийш юу. За холоос хараа. Тэнд ярьж л байгаа шүү. Шээ. Яг царгуур. Болно яг болно. Энийг татагдаад байгаа байхгүй юу? Яаж вэ? Тамираа. Тамирыг дуудана нэг. Цүнхтэй мөнгө төгрөгөө хаана гэж. Эсвэл энд аваад иргэв. Тэр зогсож шүү дээ. Амираа! Автооч. Байж тээ. Нэг яач. Цүнхээ энд аваад ирээ зүгээр. Гүйцшээ цүнхээ. Одоо нэр Ой, шүдээч. Ой, Аа. манайх ба. 2-0. Хош. Өөрөө гарч явж. Хоош. Гар гар шүү шүү. Ой, ой, наа шүү. Хайч хайч хаашаа хөөш. Хайч мэдэхгүй юу. Хаашаа жаа шүү. 3-0 3-0 3-0 3-0. Оо за одоо 4-0 4-0 3-0 3-0. Сая хэд 4-0 4-0. 3-0. За за Эндээс хойш хоёр очоо өгөх юм байна. Би хянаж байгаа. Ой! Байк нэ.. 4 болон 4. 4 хамаагүй 0. Чи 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 чи. Баяр баяр. Аа хий. Чи өөрөө хий. Чи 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 чи. Орсон. Чи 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 чи. Чи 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 чи. Аа гэдэг чинь. Таргоо. Хэдээс. Тэр бол хэсэлчихээ. Камер өөр хаа. Хой. За чи явдаа. Би оцорлоо. За. Аа, манай манай манай. Одоо би танай байж гэж Аа, чи. За ганц өмнө үлдсэн. Ой ой ой, болоогүй. Болоогүй. Ой, энэ хоёр чинь бүр наа. За нэг, нэг хоёр. За хоёр. За 6 6 6. За яг уу яг. 6 6 6 болог за. Хөөш наач өгчгөөш. Арай илэрхүү. За. Би бас хэлдий тал ороод байгаа юм. За баяр. За За 6. Ой, хоёр. За. Хоёр хоёр. За чи. Чи чи чи. Ихсэ. Йоо асгаая. Хөөш хөөш. Ингээд асаа би гарan Тэр жижигхэн хүүхдүүд тэр Та нар тийш тэр урд тэргээр суу. Тэр газар ингээд хөлөөж ингэ. За тэгвэл ажлыг үргэлжлүүлж. За ажлыг Жижигхэн хөөрхөн гэлтэй. За. Яг го самгаа 6. Чи сайхан кино үзв. Би нэг ийм аваад явж тэг дараа нь болсон. За тэг та гурав тийш суугаад. Мама насли. Тэгээд ингээд Чи нэр чи мама на чи дуулаад нэр. Тэр жоо аваа хааж сууна. Сонгон бос ийш. Гөө гөө. Чи нааш яасан цодоос аваа. Тэр тийш тийш тэр Үгүй яг үнэхээр Тэр чи хамгийн дээд тал. Оо, чамайг ирээд бас тийм. Би нөгөө хай маам надад болчих. За. Аа, ингээл яг байна. Манай тайлаа аа. Тэнд. Нас энэ чинь тэгээ хүмүүс яриад шүү дээ. За Тэгээ дуулаа. За, тэгээ дуулаа. За, одоо нэг сайн сахар руу авч байгаа. За. Болжмор унш. Болжмор унших. Би шаардж байгаа болжмор. За, одоо мамаагаа. Одоо ёслоор. Одоо мама. Ёслоор. Одоо мама. За, мама. Одоо мама. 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 Наашаа хүрээд ир. Жоохон хөөрөмж. Хүрэн мава хөтлөдөө хүчтэй За, тэгэл дуулаа. Үгүй би чинь. Манай тайлаа таахны нам сононса шимэн явя намаа тогомото. Маргааш манай түвээ тэр машин бариад хоёулаа явна. За. Тэр ёслох нь. Гөө гоё дуу. Тий, гоё дуу юм. За, энэ чинь тэгээд том болсон хоёр харуулвал За. Янзын юм харагдана. Манай за манай багын зураг байж шүү дээ. 45 оны үед авахуулсан. Манайхаас алга болоод байдаг. Тэгэхэд тэдний хадгалсан байж шүү дээ. Өнөөдөр харлаа. Тэгээд одоо тэгэхэд чинь фото зураг их сайхан байсан. Одоо энэ чинь бол Цаанаас одоо та нар чи энэ сайхан юмуд аваад явчихсан байж энэ үнд чинь тавиад дуртай шатаа харна. Дуртай жоо. Би энэ цогцоо. За. Бүжиглээ. За, бүжиглээ. Оо, одоо яг энэ нэрээ сайхан. Хамгаа цааш нэг гэж тэндээ бүжиглээ. Энэ энэ болно. Энэ. За, одоо ингэ одоо эднэр болцсон. Одоо нөгөө Цэрэн чимд хосоор дараа нь Засбаатар хосоор ингээд дараа нь Цацралт хосоор тэгээ ганцаараа дараа нь самган метр яг хоёр муу шүү дээ. За, одоо нана бүжиглэж. За, бүжиглээрэй. За, бүжиглээрэй. Одоо энэ бүжиглэж. Ясаа зураг авч Би тийшээ гараад яах юм? Араас ч. Араас араас нь давхаж байгаа юм чи би араас нь оруулах юм. Аа, урдаас ирж байгаа. Ой, ястаа яг тарж байна. Гоё одоо бас гоё. Энэ хаанаас харсан бэ? Энээс харсан ба. Телевизээс харсан. За, дугаараа. Энд. Тийш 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 тийш. Нааш нааш нааш. Юу аялал шиг сонин байна. Тэгж байгаа. Муу баян. Аа, одоо явсан болоо. За, би зураг авал одоо болсон уу? Энэ болсон уу? Тэгж ирэхгүй. Одоо болсон. Чи тийш харах байсан шүү дээ. Тийш. Тэр зураг авчаад байна. Зураг руу гар. Тэгвэл гоё гарна шүү дээ. Хөөрхөн гарна заяа. За. Тэр хүүхдүүдийн урд Сэнди минтийг урд очиж сууж Хоёрыг хайж тэр хүн чи яваач. Хоёр Тэр цэндээгээ тэр хоёр тэрийг За чинь юу юм бэ? Хоёрыг чи Оюу ирээгүй юу? Оюумаа. Ой, хуутаа. Сая өчөөс ч байгаа юм. Харахгүй. Чи энэ миний Зураг гэж байгаа зогсож байгаа дарах гэж. Өөрөө яваад ингээд. Тэгээ дуу муу. Аа дуутай. Яа. Аа, энэ утаагүй бодож. Йоо, идчихэж яа даа. Муудаг хийж байгаагаар харуулж. Та нар Тэгээд ингээл хоног тэндээс нь ингээл энэ гол уснаас нь тэр дүүрээд ирж байгаа хүн ч их санагдаж байна. Тэгээ байж, тэгээд байж. Тэгээ байж, тэгээд байж. Тэгээд зогсож. Зүгээр зүгээр зүгээр. Энэ уул руугаа Өсвөл хаан хойшлуулаад. Аа, тэгээ. Гараа доош чи тийшээ хар. Гүү байдалтай хийлгээд яав. Тэгээ. За их тэгээ сайхан наадам болж байна. Сайхан наадам. Шууд энэ дээр сууч. Нааш за энэ ч сууч. Бичиж байна уу чи? Одоо аваад байгаа. Нааш ингэ надад юу ингэ. Энэ хүн чинь За сумын 70 жилийн аваар энэ жил газар ногоо дэлхий их сайхан гарч байна. Ах дүүс төр зэрэгсэн төмөр онц цуглараад их сайхан байна. Энэ одоо мөчид энэ ах дүү тэр зэрэгсэд энэ цугларч бичлэг хийж байгаа энэ явдал одоо бид бүхэн дурсгалтай ийм сайхан үйл явдал болж бидний ач хойч үр хүүхд бүх юмд нь үлдэх ийм одоо дурсгалтай бичлэг болж байна. За ингээд тамхи татацгаая дээ. Хэнд Нараа чинь. Одоо яах вэ? Одоо Гөлчөө чирэгтэй зогсно. За тэндээ тэр яасан гоё янз янзын ингэж хийж байгаа. Хаагуур юу? Чи суугаач. За. За баяр. Лам азар утсан. Тэр ламтаа. Би юу? Харин тий. Хөдөө хөрөө гэсэн. Хөрөө. Тамхи явж. Тийм. Баа тэр чинь. Тий. Балчирын тэнэг За ингэсгээд орцгоох уу тийм. Ингээд орцгооё. За ингээд гэртээ орцгооё. Тэгээ уутайгаа идэж ууж. Найр найз маань гэртээ үргэлжлүүлцгээе хүүхдүүд ээ. Гэртээ яваарай. За хүүхдийг аваад ингээд бичээд байгаа шүү дээ чинь. На утас яа. Энэ утас битгий аваад явчаарай. Ой. Папа. За яг алгадахгүйгээр За Чамаас явж байгаа. Эрүүнийх нь юмнаас барьсан. Эрүүний бондгороос барьсан ингээд авах бол За сайхан зогсож. Сайхан барьсан. Одоо хүйтэд тэр ахаар хараад байгаа. Одоо даржи ганцаар өргөж ирдэг юм. Их Аа. Зүгээр гараад. За. За манай нэг байдаг заасан барин дээр мартах ядaltaй энэ тэрийг нэг явуул. Японы Мартсан. Он хойш. За ганаш нэг гараа. За. Бид хоёрыг Одоо телевизээр Гоногнуудын олчаа. Унагаад ойж юм. Манай чи цамцаа тавьж байгаа хоёулаа цагаан. За одоо яах вэ? Унагаад тавьсан одоо орцгооё. Давхсрах хийж чинь өмнөөс нь. Нааш бол. Хон түүш давхсрах авах гээд байна чи. Аа? Та телевизээр гарч. Зураг авч. Тэгээд чамаа одоо нааш Аа. Тогтгоо нааш мөрөнд. Бид хоёрыг чи цамцаа тавьж байгаа нэг цагаан цамцаа хоёулаа. Яа. Энэ бол үнэн таатай. Тэр нэг хоёр юу болсон? Тэр. Манай хот үлдэж байгаа юм байна. А энийг тэднийг гэнэ. Ой. Тэднийг хүүхдийг гэнэ. Тэгээ явсан гэнэ. Зүгээр өөр зогсож байгаа. Одоо аа гэж зогсоо. Чи аваагүй байх чи үүс гомбо. Аа энэ нэг ороо. Ой чи зогсоо. За нар чи хөөш. Би нэг ороо. Унах уу? За ингэж нааш. Унтка нааш. Унтка би аваа. Чи яах? Би араа. Яаш чи хүрээ. Наад нэг байж байгаа юм мэдээ. Би хөтөч яараа юм. Яа. Би зурч. Би араа. Одоо юу? Тэгээд бод. Тэгээд За за за. За яг нэг юм. За энэ нэг аахтаа. За. Тийш нэг яа. За яг ингээд жоохон. Аа. Бомбо. Өө тэр хоёр гарчлаа. За залуу болж байгаа. За заяа. Баямга. Энэ нэг аваад та. Үгүй би заяатай нэг авуулаа. Яа. Таныхыг аваад. Энэ ах орой харуулна гэж. Би одоо юу? Одоо хараад Явахаараа харин. Угаал өмнө тийм ээ хөө. Одоо хараад хараа. Сэндээ ганцаараа морь унасан тийм ээ. Би шар мөн мөрлөө. А тэр цаа чи бүдэ авахгүй болох гэж. Яа, багцаалсаар ланч. Нааш нааш. Зургийг зургийг авч байна. За тийшээ. Хайран гэж байж. Хайран аяга байна. Намхай. Тэр дотор байгаа. Энд. Наад юу Тийм ээ. Яг тэгээд Сууч сууч. За барьж гэсэн. Барьж юм уу? За. Энийг дараа нь энийг. За яана. Мандаа сон. Дугаар. Тэгээ түн түн сайхан сайн. Аа сайн байж байна. Түн сайхан байж байна уу? Сайхан байж байна. Хоёр наадам Аа сайхан болж байна. Хоёр наадам сайхан болж байна уу? Сайхан наадаж байна уу? Морь их хурдаж хөгжүүлэх хүчтэй байна уу? Хүчтэй хурдан байна. Манай сайхан байна. За миний ямар ажил За тэг ямар бүтээг ямар төрөлд За тэгэхээр өнөөдөр энэ ярьж чадсан гурван улсын байгууллагын 70 жилийн аваач энэ 70 жилийн аваар улс сумын одоо харьяат иргэд төрөл төрөгсөө зах дүүсрээ цугларч энэ наадамд ирж байна. За өнөөдөр энэ манай ах дүүс энэ сумын одоо Богчны ар гэдэг газар цугларч энд одоо манай дүү гэнд ингээд бид нар одоо хуран цуглараад байна. За ингээд би одоо энэ цугларч байгаа ах дүүс хөгшдөө хүмүүсүүдээ ингээд танилцуулъя. За энэ хойно сууж байгаа одоо энэ лав хураг өвгөн байна. Энэ одоо миний эцэг Кажо гэдэг хүн. За цаана одоо миний ээж байж Самсран гэдэг хүн байна. За цаана одоо тэр өрөөнхтэй юу бариад сууж байгаа гişин бол манай наавын одоо дүү Охиндоо байна. За дараа нь одоо дүү нөгөө одоо Баасанхүү гэдэг хүн байна. За дараа нь одоо Күрэмэр сумаас ирсэн дүү нь Дагсрын гэдэг хүн байна. За ингээд нааш одоо эрэгтэйчүүд тавын газрын засаа даргын орлого дээр гарагчаа гэдэг Күрэмэрлээс ирсэн. За одоо манай дүүгийн Даржаа байна. Улаанбаатар хотоос одоо ирсэн энэ Цахин сервис компани захирал. За энэ манай одоо энэ Даржаагийн төрсөн дүү Гэндэн Даржаа. За нэг одоо Күрэмэр сумаас энэ ирсэн засаг даргын Жолооч Цэрэндорж. За энэ одоо манай Долгуурсран байна манайхны одоо дүү байна. За ингээд тэр одоо Ягаан байна. За энэ дараа нь манай гэр бүлийн хүн байна. Энэ Ичин Орлоо. За Гэндэнгийн одоо гэр бүлийн хүн байна. Энэ Наран цэцэг. За энэ Оюунгэр цаана байна даа. За. За тэр Дагвасрангийн гэр бүлийн хүн байна. Нэр нь орж ирдэг бай. Чонцол дуу Чонцол байна. За Хүрээмарлаас ирсэн тэр Бямбасран байна. За Хүрээмарлаас ирсэн тэр манай гэр хэн билээ нэр? Хажид. Хажид. За Даржаагийн одоо гэр бүлийн хүн оюун ингээд үүдэнд зогссон байна. Орж ирээд Тийш аваад гаш энд байна. Тэдгээр одоо хүүхдүүд ингээд цөмөрөө уран цугларчихсан. Ингээд одоо ийм байдалтай. Энэ одоо манай тэр Васкогийн одоо гэр бүлийн хүн цэе ингээд энэ өндөр настай ийм хүн одоо энд сууж байна. За ингээд нэг цаг бичлэг үлдээж байгаа учраас энэ бичлэг бол одоо эргээд ах дүү төрөөс төлөөр арга үлдэх учраас энэ одоо өнөөдрийн цугларалтанд одоо ирж байгаа Баатар даргыг одоо та бүхэндээ танилцуул. Тэнгис компани захирал Баатар манай одоо дүү Даржаагийн сайн найз нь. За ийм л улсууд одоо уран цугларчаад байна. За ингээд Байж Баатар даргын жолооч нар Улаан хүн. За дараа нь одоо байгаль орчны канцын газрын байцаагч Жонсон Дорж тэр хайрыг бариад дугараа барьсан сууж байна. За энд одоо нэг хүн танилцуулга байна. Наран туяа тийм ээ. Наран туяа. За ийм улсууд одоо энэ манай цугларалтанд оролцож байна. Энэ хоёр хоёр. Жаданбайгаан завсарладаг байж тэр Хэвээр юм байх. Хэвээр юм байна. Манай эхийн тал бол Жалхай тийм байжээ. Эцгийн тал бол дандаа мааран байна хусгаатай. Манай эцэгч мөн одоо манай хүн одоо тэр мангахтай ийм одоо тэр хуучны бурхны зүйч одоо энэ хайрхны үр яганд байгаа мó нэг орой тэмээнд хичээл. Биднүүд байхгүй тэнийг одоо би мэдэх юм. Би тэрүүнд нэг байдаг байх юм одоо тэр мөрөнгийн тэр байшингийн тэр дотор нэг хөлн малгай энэ чинь зөндөө л байсан тэгээд одоо тэр бүгд байхгүй байж. Тэр агуйн дүү. Агуй тэр байшин тэгээд тэр агуйнд нэг хийсэн юм шиг нэг байх юм шиг байна. За. Тэгээд тэр агуйнд би одоо очиж тухайн чинь тэр Удаагүй юм тэр бүдэгчмээр манай тэр нагцах манай хоёр. Тэгээд удаагүй дорхноо хүрээд ирсэн чинь. Тэгээ хаа хийж өгсөн чинь тэр Одоо тэр бурхан дахин бол манай хамт Даржиг мэдэх үү? Жажав. Даржиг эцгээ. Үгүй тэр эцэг. Аа танай эцэг. Тэр манай нагцах хоёр тэр хоёр нь явсан байхгүй. Шин манай нагц танд хоёр тийм ээ. Тэгээд тэр хоёр чинь тэгээд аваад тэгээд ирэхдээ хаагийн гэж судлаа. Тэгээд одоо энэ дарга мар хааяа нэг хэлдэг юм байсан. За яваад тийшэн хүн ч одоо. Наад Тэр товч ном. Тэр үнд манай тэр хаа самар мамар одоо тэр янз бүрийн одоо тэр. Гүтэнгийн чимэглэл одоо гэртэл байж байсан шүү дээ. Жадангийн. Үүнийг Далдын гэж манайхны чигчээхэн сайн яриад байсан. Тэгээд тэр гүтэнгийн удааж удааж Болбоосон гэдэг хүн биш. За тийм модны ясар. Тэр чинь манайхны тэрний чинь 45 хэд 20 нас тэр гүтэнгийн хэрэг мөрөг яамны баач тухайн тэр аваад тэргэд бичигтэйхэн дээд зэргийн торгоо. Тэгээ зан цаад орооч болоод ярих юм. Тань гоё. Бордонгол гэдэг хүн бол одоо манайхны маар цорог морох ийм одоо ийм хүн байж тээ. За тэрний дараагаар бол тэрний одоо хүнд одоо Дандин гэж байсан мөн одоо бас лам энэ заалдаг ийм хүн байсан байна. За одоо тэрний дараа нь манай энэ одоо лам эцэг одоо энэ алхаж өгөөд хүн байна. За ингээд яг ер нь одоо маар ламын одоо усаа удмын ийм улсууд бас одоо дамжиж иржээ бидэнд. Би мороор дөрүүдэд тэр хүрээ дээр очиж мөн наац цаашаа тэгж чааш хэд хоноод ингээд байсан. Одоогор бол ер нь ном заалах гэж гэж бэлтгэлээ хийж байсан байна. Тэгээд ном заалгаагүй. Тэгээд нэг хүрээ чинь дараа Батган маягийн ирсэн. Тэр тангал лам чинь одоо жишээ нь тэр одоо хүрээ марлихтаа Бачир залан гэж байсан. Бас нэг тийм лам мөөрөн маарам тийм хүн байсан байхгүй. Тэгээд өвдөж илээ. Тэгээд энэ ерөөсөн дэмжиж тэгээд тэр намайг залж байсан байж тээ. Хавар юм бас. Тэгээд дулаацгаад унтсан гуйцгаад тэгээд яг гарааны гал дээш байгаа тэгээд афган судсыг барьж тээ. Афган судсыг барьчихаад тэгээд өөрийн судсыг бариагүй. Тэгээд за явъя боллоо гэж хэлээ. Очиж юм аа. Ама энийг чимэглээ. За эхлээд ярья. Зөөж ярьж. Тэгэлгүй мөн сууж байгаа зүгээр чи ярьж. За ингээд миний тэр ах дүү нар бүгд ингээд цуглаад ингээд одоо нар хурман хийж одоо ингээд ингэж байна. За ингээд би ах дүү нартай захицуул бол төлөв томоотой төвшин жаргалтай байх болтугай гэж ингэж ерөөл тавья. За тэгээд миний үе бол бүгдөө төлөв томоотой лам хуврагтай ер нь тийм муу нэртэй хүн ерөөсөө нэг ч байгаагүй. Зугаараа томоотой ийм улс байсан. Энийг бол мэдэхгүй одоо манай сумад ганцхан наран чуганц би ноён нэг чуган тэр манай удам угсгай тэр мэдэхгүй, тэрнээс өөр мэдэхгүй байхгүй. Ханаас үгүй. За ингээд бүгдөөрөө төлөв томоотой ажилсаг ийм байх нь одоо чухал аа. Одоо үед бол ажил хийвэл амьдармаар байна. За хөдөөнийх нь маллаа маллаж ингэж баймаар байна. За төвдөө сууж албан хаагчид нь бол ажил албаа төвшин сайн хийж тэрдэн үнэнч зүтгэлтэй байх нь чухал байдаг. Би бас төрийн ажлыг багийн дарга, багийн агент, за тэгээ горшооны барааны нэрв сургуулийн гарч, захиргааны гарч би энэ сумын төвд хийгээгүй ажил байхгүй. Тэгээ хамгийн сүүлд нэг тушаалын энэ нэг баг хариуцж 10 хэдэн жил болсон. Тэгээд дараад нь сумын төвд ирж 5 6 жил болоо. Тэгээд хамгийн сүүлд тэтгэвэрт гараад нэг 2 сар болж байтлаа ажлын хэрэглэгч гэж бас сумаас дуудаж ирээд ажлын хэрэглэгчээр 2 жил болоод би тэгээд 64 хүрч байж тэтгэвэр гарсангүй. За энэ хооронд бол би тэр муу нэр дуулаагүй. Овоо сайн нэртэй мөн эрүүл хамгаалах газрын диплом би надад. Иймэрхүү явсан ком би. За тэгэхээр миний тэр ажилласан байдлыг энэ та бүхэн дуурайгаад ингээд миний мөрөөр ажиллахыг одоо хүсэж байна. За тэгээд одоо үед одоо цээрлмээр зүйл одоо нэг байна. Архи тамхи хоёрын одоо хууль гарчаад байна. За тэгвэл одоо энэ эрэгтэйчүүдийг архи битгий уугаасай гэж хүсмээр байна. За тамхийг одоо яг татж байгаа тэгээд аяндаа тэгээ хууль ёсоор тэгээ гарцгаанууд. За иймэрхүү байна. За ингээд сүүлд нь эцэст нь хэлэхэд бүгдөөрөө амгалан тайван миний насыг бүгдөөрөө эр эмгүй наслах болтугай гэж ингэж хүсье. За тэгээд би за тэгээ ховор хүний хувьд яах вэ? Жамдаа шавцсан мэлчихье. Болно үстэй. Болно. За ингээд 3 4 шат ном гэж бас. Энэ ямар учиртай юм бол одоо цугласан би бүгдөөрөө одоо тийм тангар өвтөн эв найрамдалтай байх ийм учиртай юм ном байдаг юм аа. За Хүн одоо бид бүхэндээ сургаалаа хайрлаж бидний эв найрамтай сайн сайхан аж тэрж байхаа ерөөлөө зөвшөөрч сургаалаа хайрлалаа. За одоо манай энэ цуглаанд оролцож байгаа Тэнгис компани захирал одоо Баатадрах сэтгэлдээ одоо ярина. Төрөлдөх ам бүлээрээ цугласан мөн сумын хаан 70 жилийн ог тэмдэглэж байгаа энэ баяр төвчрөлд хамт нөхөр дүү Балжаатайгаа хамт ирж оролцож байна. За бид алба ажлаар бас хэдүүлээ хамт явж байгаа. За ингээд энд хуран цугларсан ах дүү төрөлтөөстийг улам үнэр өтгөн байж ажил бүтээл нь өндөр, үрээ мал нь олширч, үр хүүхэд нь өөд төгсөрлөн байж нутаг гушуундаа эх орондоо эхийг бүтээж арвин баялаг хөрөнгөтэй аз жаргал дүүрэн байхын ерөөлийг дэвшүүлж, за бидний хамт яваа аймгийн засаг даргын тамгын газрын ажилтнанд янзын болж нэг ая оруулахыг хүсэж байна. Энд байр. Ийм юм бэ? Наа наа нараа. Наад нэг юм байна. Аа би тэгээ. Аваа. Орчлон ярьдаг болыг нь аваа. За тэгэхээр сум байгуулагдсны 70 жилийн та бүхэн одоо хууль төрөлхтөөр нийлж одоо баяр цэнгэл тэмдэглэж байгаа. Би одоо замын одоо ортод нийлж одоо энэ цэнгэл явуулж байгаа та баяртай. Тэгэхээр та бүхэн одоо төрлөөрөө төвшин амгалан байж цаашдынхаа ажил хөдөлмөр одоо өндөр амжилт гаргаж аз жаргалтай байхын ерөөлийг хүсье. За. Оюун тал гэдэг дуу эхлэе дээ. Одоо бүгдээр хамтраад орохгүй бас хэцүү байна. Мөнгөн давалгаа таяалсан норон голын урсгала Монхоцаас. Цаханаас хэдэр сурасдаг буянт минь асралт чимэн сушигэ нарван тунгалаа. За, баярлалаа. Сайхан дуулдаг юм байна. Сайхан дуулдаг. Нэг 6 дайхан үгийг та энэ дүү нартаа нэг ойлголцлоо. Дүү нарийн артист төрлөөс түмэндээ алдартай түмэндээ нэртэй цолъё. Худлаа хөөрөхгүй, хулгай хийхгүй, янз бүрийн янз бүрийн босохгүй, көрөөцгөн гарахгүй. Үүнийг үнэхээр хэлэх хэрэгтэй. Худлаа хэлэхгүй, наан цаана юм хийхийг хэлэхгүй. Энийгээ нөө нэгхээр нь зөөгөн зөвөр юмны зөв бурууг сайн яддаг. Үгийг өөр миний зөв гэж харамдгаар хийдэг юм дайрч. Хүн ямар байна ухаанаа толгойгоо сайн залуусууд өөрийнхөө толгойг өөрснөө За, та ярьж байгаа үгийг сайн сонсоод анхааралтай байгаарай. Дандаа эдний тийш наашилж явдаг шүү дээ. Буугаад ороод оронгуут л одоо гадна татны юм байна. Ороод тэгэл одоо дандаа аашлаад. Ой, тань тэр үхэр тугал чинь юу болж байна? Ой, та нар юу болж байна? Одоо би л одоо дандаа орилж явдаг. Одоо сүүлдээ харин чигчийг магадгүй арай гэхгүй хоо гэхгүй. Одоо би дандаа амаараа л одоо удаад ингэж. Намайг миний урдаас үг хэлдэг хүн нэг ч байхгүй. Цөмөр өднөр чинь тэгэл одоо эрт ус тамин энэ хүрээн одоо энэ одоо мазан одоо морон эднүүд нэг мар урьж байна. Эднүүд чинь ирээд бас үгүй тамин ингээрээ ийм байна гэж одоо заагаад одоо дандаа л одоо суунаж байхгүй. Одоо бид тэр одоо ав адил тийм юм би одоо яг ч одоо жаахан төвсөн амьдрах та бүхэндээ одоо зохийтой. За, баяр. За, одоо манай дүү Долгорсүрэн нэг энэ дүү төрөг төстэй хандаж нэг ая барина. За, энд хурамч болсон одоо та бүхэндээ юуны өмнө хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж улам урт удаан наслах ерөөлийг дэвшүүлээд өөрийн өссөн төрсөн сэрүүн сайхан хангай нутаг аав ээжийнхээ тухай нэгэн дууг дуулъя. Уудүдэн нийлэн харагдах умрын цэнхэр хангай минь хөө унтах нойронд үзэгдээд усын усан нутаг минь хөө хангай наран хаан сүргэ харуулсан нутаг хөө халахын сарангоо ээж минь сүгэн өрсөн нутаг хөө. Чиний хэлж байгаа үг бол одоо бидний цөмөөр ингэсэн л үг. Тэгээ тэгж одоо чи төлөөлөөд төлөөлөөд. Одоо сургалтанд одоо та нар л одоо ингээд тийгээсэн Тийм байхгүй шүү дээ. Тэр сайхан яриад. Байр жоохон. За энэ хуран цугларсан сайн нэгэн хаан аймгийн Пүрэв Жонон гишүүний Жонон гүний хушууны гол сумны цорот хангалт гэлбийн юрдмын төрөл дэвшлэл ах дүүсээр хуран цугласан та бүхэндээ эрүүл энх аз жаргал амар амгалангийн дээлийг хүсэн ерөөе. За тэгээ бүгдээрээ ив найрамдалтай төрдөө үнэнч түмэн үдэндээ олондоо гөлзийтэй ажил сэгсэнгүй явахыг хүсье. Одоо өөр юм юу гэж. Энэ дүү нартаа хандаж сургаалынхаа үгийг одоо бидэнд хүсэж өгнө үү? Аа би тэр шат бидний байгаа өсөглөө өндөрлөө том боллоо одоо чиний чиг бас сайн үг учрыг олох боллоо. Тэгээд одоо миний энэ хүүхэн таван ичхэн сугаараа одоо эрен өсрөө энх хичээл тэгээд миний энэ бичээрийн сугаараа бичээрийн хэсэг гэж. За эдгээр тэгээд миний таван ач дөрвөн охин нэг хүүхэн тэгээд сугаарчин зөв замаар сайн байх гэж хүүхдүүдэд байна. Багатай бахаа тасцгаа. Хаанаас бичих юм? Бичээ бид тасцгаа. Аа яг гоо чи Дуусгасан. За. Орж болдго юм уу? Яг Яг мара. За хүүхдүүд гэрлээ цаашаа. Яг агуулж байгаа юм уу? Үгүй юу юу гэж. Дуу. Дөрөв хоогаа гэж. Аа түг. Юу нэг хоцсон байна? Бүгд бүгд ч Манай аваа яг энэ цаг намайг аль нэг Маа юм гүрэл дээр аваад амарсан. Аваагүй. Аваагүй. Сайхан сайхан. Чи нэг юм. Алив хөгшин дээшээ суух та. Дээшээ суу. Хүнтэй хөгшин наашаас орч. Суу. На сандлаа бариад баахан байгаа сандал. Баяжаа. Та нэг хөөргөнийхөө төг яриад. За. Манай нэг гарч тавч. За наад чинь За энэ их сайхан хөөрөг байна. Энэ Энэ ямар Гарцаан гэж хөрний хөрөг. 34 хөргийн нэг нь энэ. Тэгээд ийм нэг энэ чинь моринд морь багцуул анхан хөөрөг юу ч байх үед чинь үнэгүй байх үед чинь би энэ чинь манайхан бол хөөрөг олон л одоо жаажирдаг хөөрөг одоо жааж хөөрөг бараацгаа одоо нэгийг манай Сэрдэн Тэгээд одоо банзар чинь хөөрөхгүйгээ цаасраа бариад тэгэл одоо дандаа аваач тэгэл энэ бол энэн зангийн цагаан гэж бас урамч юм. Тэгээ би нэг анхнаа хийгээд янз бүрийн төлөв тэр данжаад тэгээд би энийг авсан л даа. Гурван Тэрний олон хүнсний цаар мөрийг аваад өгч хийж. Тэгэхээр тэрний энэ авчир хийж аваад ирэв. Цагаан сарын одоо бодоход ер нь 53 4 оны юу дээ. Тэгээ би том наанаа хийж үзээд тэгээд энэ сайн сэтгэлдээ ярьж тэгэл өвдийн юугаар авлаа. Тэгээд тэр сар мөрийг 300 мөр нэг тэгээ тэрнийг авчтаа би тэгээ энийг чинь наанаа хийчээд аваач ирлээ. Эцэгтэй хэлж чаддаггүй. Тэгээ энэ хөөргийг чинь эцэгтэй үзүүлж чаддаггүй. Тэгээд өврөөсөө унахчихсан. Ярихгүй. Хэдэн зүйлийг сонсгоо шүү дээ. Тэгээд эсрэг. Тэгээд нулимс гарч ач нар хоёросон халууны юм би хэрэгж яваа. Тэр жил нэг гартаар гараас хичээж чаад өнөө горхой гэдэг нь орсон эн чинь хавдаал сүйд боллоо. Тэгээд энэний сугаар чинь шатаал ингээд. Тэгээ шинэ үе гартаа энийг авч утсан. Тэгээд өнөө чинь доошоо буугаад энээс өгч. Тэгээд тэр байдрын ядамсран ямаат ядамсран гэдэг нэг сайхан бас нэг хоорог байсан юм аа. Тэгээ тэр үн хэлсэн чинь та нар их та нар нэг үн царай харуулаач. Яг 3 4 хараад. Аркаг артаас авчлаа. Нуугнаач юм байж. Аркаг юу авах вэ? Наад хөдөөнөөс Та нар хийж байгаа чи яасан. Ой, тавашин цов. А. Одоо. Тэгээ хажуугаар зэрэг тэнцвэр. Наад нь орж ирээгүй байна. Хоёр орж Хоёр орж ирсэн. Хоёр орж ирээд. Тэгээ дурган даруул гэсэн чинь тэгээд Би хэлэх гээд юу харж байсан чинь тэгээд тэр гарч ирсэн юм аа. Энэ хүний үг бол Би Манай нэг юу Нэг Өөдсөө чи өөдсээр дуулаад. Чи. Бидний сураад байгаа юм. Төсөөс Төсгүй хамтдаа маман нэг ах шиг залуу. Хамба нь ямар хүн болсон юм бэ? Арвадан хөгшин хүн. Би зэрэглэлийн дээр дараа тэгээд аларч байгаа. Байхгүй тэр дээр үед. Аюул Хүчээр болгож 3 жилийн өмнө байсан шиг байсан чинь. За тийм одоо за тийм. Багуу Ямбан одоо тэр Чойжилсүрэн даргын тэр эцэг сүмд нь очдөг юм шүү дээ, тийм ээ. Шинээр нь тан чад. Энэ чоглол. Ани нэрийг устгахаараа чоглолтой. Оо гэж. За. Одоо энэ нөгөө хүн хосоо эднийг эдний хүүхдүүд тааваа. Ингээд сайхан. Гурав дахь хойгоороо ингээд гүйлгэж байгаа. Энийг чинь дахиад приставкаар дамжуулаад хуулаар бичиж шүү дээ. Кассет. Өөр чанар муу. Гурван удаа хуулж байна. Нэг хоёр хуулахад бол ерөөсөө чанар муу. Тэгээд хуулиар авцгаач. Одоо ах нь яг норм. Тэгэхээр гартаа нэг баг. Тэр норм байна. Тэгэхээр амарч яваа. Тэгээ амралтаар яваа. Махын багын чинь. Тэгээд одоо над зарагдсанаар насаа ингэ. За за дарга. Дарга биш одоо. Тэгээ дарга яа. Одоо ерөөсөө жаа Одоо л гүнд болчих. За одоо одоо Хасбаатар цех рүү ирээд орно. Ажил заржаад орно таягаа. Чи зөрөн жахаа. Тэгээд Энэ хоёрыг. Тэр жахаа. Хасаа. Одоо энэ хоёрыг удаа. Эд нар удаа. Сангаа. Сангаа энэ жахан үлдээр аваасаа. хараад Одоо чи үлдээр аваад жахан тэрнээс баяа болох. Миний яаж чамаас охин гараад ирэхийг хэн байж? Манайх хоёр хүүхдтэй. Хоёр байна. За чад эмээ дээр. Цааш нэмээ дээр. Сая дари зэмээр сүнжээж би яаж тэгээд Манай ирсэн дууссан. Харин та нар явдаг. Баярлалаа. Энэ дээр суу. 얼굴 다시 하고. Тэр дуу арай Сайн байгаа. Дууг нь зөөлөр муухай санагдана. За. Одно наашаар. Уянгаа уянгаа. Уянгаа одно хоёрыг. Хамаагүй болж. Өө за. Одоо ингээл хаашаараа би чинь зураг авах, дараа нь телевизээр гаргаж. Хоёг наашаараа. Аа зөв. Наашаар зөв. Зөв. За. Садах. За ингээ. Цаа дээр. За басар. Юу гоё болгохгүй болохгүй. Бацарга. За хоёга. Хөөе, Бацарга. Нойрон сэрсэн үү? Сэрсэн. Тэр нэг ундаа хийгээд өгч.